Солонгос улсын элчин сайдын яамнаас цаг энэ хандлан ямар утгатай байсан бэ гэхээр Монгол улсын иргэд бүгд найрамдах Солонгос улсын виз хүсэхдээ за хуурамч бичиг баримт, нотлох баримт, төрийн болон төрийн бус байгууллагын тодорхойлолт, дансны хуулга мэдээллүүдийг хуурамчаар үйлдэж байна. Энэ нь Монгол улсын хуулийн заасан гэмтэргийн шинжтэй байж болзошгүй учраас танаа байгууллага шалгаж өгнө гэсэн хүсэлтийг тавьсан байна. За ингээд хүсэлтийг хүлээн аваад эрүүгийн цагдаагийн албанаас тодорхой албаагчдыг оролцуулсан ажлын хэсэг байгуулгаад мөрдөн шалгах ажиллагааг явуулж эхэлсэн. За энэ үйлдэл дээр эрүүгийн хуулийн 23-ын 2 дугаар зүйлийн 1-р хэсэг заасан буюу бичиг баримтыг хуурамчаар үйлдэх, ашиглах гэсэн зүйлээр хэрэг бүртгэлтийн хэрэг нээж мөрдөн шалгах ажиллагаа явуулж байгаа. За нийт бүгд найрамдах Солонгос улсын элчин сайдын яамнаас ирүүлсэн 805 иргэний материалыг бид нэр одоогоор тал хувийг нь шалгаад мөрдөн шалгах ажиллагаа явуулж байна. Мөрдөн шалгах ажиллагааны үр дүнд нийтдээ 7 аж ахуйн нэгж байгууллага 11 иргэн дээрх нотлох баримтуудыг, бичиг баримтуудыг хуурамчаар үйлдсэн болох нь тогтоогдсон. За үүний дагуу эрүүг үүсгэж ялагдагчаар татах саналыг Харьяа прокурорын байгууллагт нь гаргаад мөрдөн шалгах ажиллагааг үргэлжлүүлэн явуулж байгаа. За тэгэхээр ямар тохиолдлуудад одоо хуурамч виз мэдүүлсэн асуудлууд нь гарч байна. Визний материал бүрдүүлсэн асуудал гарч байна гэхээр нэгдүгээр банкны дансны хуулгаа тодорхойлт болгож гаргадаг. За хоёрдугаарт нь банкнд 5 саяын гэрээ байгуулах ёстойг хуурамчаар үйлдсэн. За дээр нь нийгмийн даатгалын ерөнхий газар, татврын ерөнхий газрын тодорхойлтуудыг хуурамчаар үйлдсэн. За дээрээс нь ихтэй сургуулиуд, за Монгол Улсын их сургууль, шинжлэх ухааны технологийн их сургууль, хүмүүнлэгийн их сургууль гэх мэт ихтэй сургуулиудын тодорхойлтыг одоо оюутан мөн гэсэн хуурамчаар үйлдсэн. За дээрээс нь аж ахуйн нэгж байгууллагад ажилдаг, энд үүрэг гүйцэтгэдэг гэсэн ийм тодорхойлтуудыг хуурамчаар үйлдсэн асуудлууд тогтоогдож шалгалтын ажиллагаа явуулж байгаа. За тэгэхээр энэ төрлийн хэрэгээс урьдчилан сэргийлэх шаардлагатай энэ дахин одоо Монгол Улсын иргэд хохирч болзошгүй гэдэг үүднээс бид нэр өнөөдөр урьдчилан сэргийлэх мэдээллийг та бүхэнд хүргэж байгаа. За энэ нь юу вэ гэхээр Монгол Улсын иргэд бүгд найрамдах Солонгос улсын визийг мэдүүлэхдээ төлөөлөн гүйцэтгэх тодорхой 10 байгууллага байдаг. Энэ 10 байгууллага нь өөрсдөө бүгд найрамдах Солонгос улсын элчин сайдын яамнаас зөвшөөрөгдсөн байгууллагаар дамжуулж визээ мэдүүлэх ёстой. За ингэж мэдүүлэхдээ тухайн байгууллагын танд зөвлөгөө өгөх үүрэгтэй. Зөвлөгөөний дагуу ийм нотлохоор бичиг баримтуудаа бүрдүүлээд ингэж хандах ёстой гэсэн зөвлөгөө өгч та тэр баримтыг өөрөө бүрдүүлснээр виз мэдүүлэх ёстой. Тэгтэл визний материал нь олон удаа буцаагдсан, виз мэдүүлээд үр дүнд хүрээгүй иргэд маань амар хялбар аргаар хэрхэн одоо виз мэдүүлж визтэй болж болох вэ гэсэн тийм нөхцөл байдалд орсон уу яасан уу? Бүгдээрээ өөрсдийн сонирхлоор одоо интернетэд явж байгаа хуурамчаар гэж тодорхойлоогүй виз мэдүүлэхэд тусалцаа үзүүлнэ, дутуу нотгоор бичиг баримтуудыг бүрдүүлж өгнө гэсэн ийм хүмүүстэй болон байгууллагуудтай холбогдож бичиг баримтыг үйлдээд за үүнийгээ ашиглаж одоо виз мэдүүлсэн асуудлууд гараад байгаа. Тэгэхээр Монгол Улсын иргэд хувь хүн энэ интернетээр явж байгаа заруудад итгэж виз мэдүүлэх хүнтэй хамтарч ажиллахгүй байхыг нэгдүгээр сануулж хэлмээр байна. Хоёрдугаарт ингэснээрээ та бүхэн өөрсдөө эдийн засгийн болон бусад нөхцөл байдлаар хоригтой хохирол хүлээж болох бөгөөд за дээрэс нь өөрсдөд нь одоо нөө виз мэдүүлэх эрхийг нэг жилийн хугацаагаар төдөлжүүлсэн ийм шийдвэрийг бас элчин сайдын яамнаас хургуулж байгаа. Тэгэхээр тодорхой байдлаар өөрийнхөө материал баримтыг өөрөө бүрдүүлжил элчин сайдын яамд хандж явах шаардлагатай байна. За тэгэхээр Монгол Улсын нутаг дэвсгэрийн харьяаллаар гэмтэргийн харьяаллыг тодорхойлдог байна. Тэгэхээр тухайн виз мэдүүлнэ гэж бусдын мөнгийг авсан иргэдтэй холбоотой гомдлыг хохирсон иргэн гэмтэрэг үйлдэгдсэн нутаг дэвсгэрийн харьяаллаар цагдаагийн байгууллагад хандаж гаргаж байгаа. За тэгэхээр нөгөө нутаг дэвсгэрийн цагдаагийн байгууллага хүлээн аваад эрүүг үеийн 17-гийн 3 дугаар зүйлд заасан залилан бэхлэх гэмтэргээр хэрэг хүртгэлтийн ирэг нээгээд за холбогдох этгээд энэ орж тогтоосон тохиолдолд мөрдөн байцаалтай хэрэг үүсгэж шүүгэж хэлж байгаа. Одоогийн байдлаар энэ төрлийн одоо бүртгэгдсэн иргүүд байна. За энэ хэрэг гарсантай холбоотойгоор бид нэр судалгаа авсан. Нийтдээ манай дүүргүүдийн цагдаагийн хэлцтэй одоогоор 45-аас 50 орчим яг 17-гийн 3 дугаар зүйл зааснаар бүгд найрамд Солонгос улс болон бусад улсын визүүдийг гаргаж өгнө гэж бусдыг зайлсан хэрэгүүд шалгагдчихж байгаа. Манай
албан дээр ажлын хэсэг гаргаад шалгагдаж байгаа хэрэг болохоор өөрөө яг нөгөө залилангийн хэрэг нь биш. Виз мэдүүлэгтээ хуурамч нотлохоор нь ашигласан. За өмнөөс шалтгаалж одоо нөгөө виз нь буцаагдсан юм хүмүүс юм байна шалгагдаж байгаа. Хохирсон иргэд холбоотой та нарт хандж байна. Яг зайлуулсан гэж. За залилуулсан иргэд манай дээр хандах нөгөө эрхцэн орчинд бүрдэхгүй л дээ. Тэгэхээр Монгол улсад үлдгэсэн гэмтэргийн нутаг дэвсгэрийн харьяаллыг улсын ерөнхий прокурорын А67 дугаартай туршаалаар зохицуулдаг. Тэгэхээр залилангийн гэмтэрэг маань өөрөө нутаг дэвсгэрийн харьяаллаараа нутаг дэвсгэрийн цагдаагийн байгууллага шалгах харьяалтай байдаг. Тэгэхээр нөгөө бизнес төрөлхтө хуурамч хүчиг баримтаасан тохиолдолд шийдэх нь ямар ахаа? За ял шийдэхлийн хувьд эрүүг үеийн 23-ын 2 дугаар зүйлийн нэг хэсэг зааснаар бол 1 сараас 1 жилийн хугацаатай 20 ял шийдэхээр ийм засаг гэдэг. Торгуулийн санкц нь мөн ижил сонгох санкцтай байж байгаа. Та сэрэмжлүүлэх. За сэрэмжлүүлэх юм бол тэгээд Монгол улсын иргэд хувь хүн тэгээд интернетээ зар байшуулсан хүмүүсээр дамжуулж бүгд найрамдах Солонгос улсын виз мэдүүлэхгүй байхыг хүсье. За тэгэхээр яг бүгд найрамдах Солонгос улсын элчин сайдын яамнаас тусгай зөвшөөрөл авсан төлөөлөн гүйцэтгэгч 10 компаниас зөвлөгөө авч визний мэдээлэл өгч явах шаардлагатай. За тэгээд ер нь нөгөө амар хэлбэр аргаар гадаад улсын виз гаргуулах гэсэн оролдлого маань өөрсдөө эргээд эдийн засгийн ахирлуулах тухайн улсын визийг мэдүүлэх эрхгүй болгох. За дээрэс нь энэ 23-ын 2 дугаар зүйл заасан гэмтэрэг маань өөрөө хуурамч нотлохоор нь бичиг баримт гэдгийг мэдсээр байж ашигласан тохиолдол эрүүгийн хариуцлага хүлээлгэхээр заасан учраас тэр хуурамч бичиг баримтыг мэдсээр байж ашиглаж элчин сайдын яамд хөргүүлж байгаа хэрэг маань бас эрүүгийн хариуцлага татагдаж болзошгүй учраас заавал тэр төлөөлөн гүйцэтгэх 10 байгууллагаар дамжуулж хандж байгаарай. Өөрсдөө бичиг баримтуудаа бүрдүүлж байгаарай гэж хүсгэв. Ихэвчлэн ямар төлөвлөлт? За нийгмийн даатгалын ерөнхий газар, татврын ерөнхий газрын тодорхойлолтууд. За тэгээд аж ахуйн нэгж байгууллагад ажилдаг ийм ажил үр гүйцэтгэдэг нь үнэн гэсэн тодорхойлолтууд. За дээрэс нь нэгтэй сургуулиудад суралцдаг оюутан үнэн төлбөрөө төлсөн гэсэн баримтууд. Дээрэс нь гадаад улсад нөгөө эмчилгээнд өргөжсөн гэсэн хуурамч бичиг баримтууд. За мөн одоо Европын орнуудын гэдэг юм бусад улс орны визийг хуурамчаар үлдээд гадаад паспортын дээрээ даруулсан асуудлууд ийм асуудлууд их хвчлэн гарч байгаа. Энэ хуурамч бичиг баримт бүрдүүлэх юу зөвхөн Солонгос улсын элчин сайдын яамд бүрдүүлж байна. Эсвэл өөр улсын ийм иргэд бас хуурамч бичиг баримтыг ашиглаж байгаа юм тохиолдол. За манай дээр ирсэн материалынхаа хүрээнд шалгалтын ажиллагаа явуулж байгаа учраас одоогор бол бид нарт бүгд найрамдах Солонгос ард улсын элчин сайдын яамд хандан виз мэдүүлэхдээ хуурамч бичиг баримт ашигласан гэсэн материалыг шалгаж байна. Бусад улс оронтой холбоотой мэдээлэл одоо шинэ хуурамчаар үлдсэн хэсэг нь одоогор тодорхойгүй байгаа. Энэ юун дээр цагийн байгууллага яаж ажиллах вэ? За нэгдсэн бид нар одоо ажлын хэсэг гараад ажиллаж байгаа. За энэ хэрэгтэй холбоотойгоор хууль зүйн яам дээр ч гэсэн бас тодорхой албан тушаалтнууд оролцсон ажлын хэсэг ажиллаж байгаа. Тэгэхээр энэ ажлын хэсгийн үр дүнд энэ асуудлууд нийгмээр шийдвэрлэгдэж та дахин энэ төрлийн гэмтэр үйлдэгдэхгүй байх нөхцөл боломж бүрдэнэ гэж үзэж байна. За баярлалаа. Өнөөдөр хатан шалан юу вэ?